За, Хөвөөчөр хушуун ноднин нэг жилийн турш нэгэн сайхан ажиллагаа өрнүүлсэн байна. Хөвөөчөр хушууны номын сан нутгийн олондоо 25 төрлийн хичээл үнэ төлбөргүйгээр нээсэн байна. За, үүнд бол дуу бүжиг хөгжим, уран зураг, уран бичлэг, модон сийлбэр, эсхийн урлал. За, тэгвэл үүнээс гадна хуул цааж, эрүүл хоол зэргийг багтаасан. За, ингээд нэг жилийн туршид 800 гаруй хүнд 300 гаруй хичээл орсныг 4 сарын 23-нд буюу Дэлхийн ном унших өдөрт хариу мэдүүлэлтийн тоглолт болгон тоглосныг та олонтойгоо хуваалцаж байна. Энэх маргааш саруулждгаа. Сургаалтын төвийн хариу мэдүүлэлтийн тоглолт ийнхүү нийцгэр сайхан эхэлж байна. Ер нь одоо эл талын энэ цаг. Маш их баярлалаа. Хөвөө шар хошууны номын сангийн буланг соёлын сургаалтын төвийн онч болсон багш нар бол. Одоо 80 90-ад оны үеийн сумны сургуулийн байдлыг бол. Миний энэ ангийн хүлээж авсан гол шалтгаан бол уран зохиологдод агуу их мөртөн энэ атрамтай үйлсэд хүсэл сэтгэлээ нухсан эдгээр улсуудыг дутуу нэг тойруулжмаар явж илүү нэг өдөр өөрийн гэсэн авьяас саныг бадруулж өөрийгөө ялган таних нь жаахан ч гэсэн тус болох болов гэсэн үүднээс хүлээж авсан юм аа. Өшгөд шарах байлнаа. Довтолж хоносон үдшээр хурын жинхэг униар дунд Бүхийн буучин дээр шинэхэн өрхөөн татсан. Өвөр Монголоороо бид бахархаж явдгаа. Цэгнээс хөрлөн оршоон төрсөн. Баатрууд шиг дэгжин чихэн сурталцсан. Амуулан жаргал ерөөлийн хөх тэнгэр. Тэнгэр чагаан эсгий дээр суу амсуулахын эрдэмд. Тод сайхан өвөр Монголоороо бид бахархаж явдаг. Тод сайхан өвөр Монголоороо бид. За, өмг ямар ярьших юм бэ? Хаалын дагуулаа өмлөг зочид яасан. Өм биш ээ, өм биш. Харин та мөхлөгдчихжээ. Таван өндөр идэн. За, ингээ үргэлж таван өндөр идээний хүн идээд байхаараа хүүхдийн гатмаралах байдлыг 180. За, үз тануусын дандаа зах. Маргай тоглоом гэдэг. Мөсийг мөсөөр харвах, мөсийг чулуугаар харвах. Ур ухаан, мэргэжил, тэгвэл оюун ухаан баян хэмрийн болох хэрэгцээчүүдийн одоо харваа намнаа нэгдэн хэлж.